За, hello guys. Өнөөдрийнхөө бичлэгээр бүү нар хутга авна. Тэгээд нэг кукрины хутгалаа. Ингээд одоо 873 gold байгаа надад бол тэгээд нэг мөнгөндөө тааруулаад авчия да. Одоо нэг энэ хоёрт л нэг хүрэх байхаа. За, кукригээс бол нэг энэ байж болох юм байна. 1050 гинэ. Газ авчт юм болов. За, сайхан үзье үзье, эхлээд сайхан үзье. Бас гайгүй юмнууд байвал авна шүү дээ. Эднүүсийн бас үнэ жоох өрчиж. За, нэг энэ миний зүгөөд үзэж шүү дээ, тийм үү? Энэ бас гайгүй юм байна. Гэхдээ энийг арай л гүйцэхгүй байна. За, dual dagger бас байгаа. Энэ бас гайгүй юм байна. Нэг энэ минь ч юм уу? Юу авах вэ? За, зүгээр сэнийхээ авчих уу? Энэ энийгээ. За, энийг авсан. За, 80 185.67 авчлаа. Үгүй, энэ юу юм бэ? За. За, ингээ хутгатай болсон. Тэгээ өнөөдөр бичлэг энд хүрээд дууслаа. Bye guys.